Чุดрагсыг хамгаалагч тогтолцооны шинжилэл уулзалт өчигдөр Монгол Улсын Ерөнхийлөгчийн дэргэд хэрэгнэ тавьтууллаа. Уулзалтад Монгол Улсын ерөнхийлөг захиаг илгэж оруулсан шүүхийн шийтгэлийн дараагийн алхам болох чุดрагсыг хамгаалагч тогтолцооны шинжиллийн сэдвэр хэлсэвгэндээ Монгол улсыг хуулийн засаг албан тушаалтан бос хууль засагэлдаг орон болох чиглэлээр хийх ажлууд чุดрагсны тогтолцооны шинтгэл хийхэд зайлшгүй батлч мөрдөх шаардлагатай хуйлууд зэрэгт анхаарлаа хандууллаа. Монгол ширхэглэг чудрагсны тогтцооны асуудлын талаар нийгмээр төгсөн нэг, нэг ойлголттой болох өстов гэдэж чудрагсны тухайн ярыг зөвхөн хуулийн байгууллагын асуудал гэд өрхөхөвш түүнээс хамаагүй өргөн хүрээтэй нийт нийгмийн асуудал юм гэдгийг хамсалж байлаа. Усэгрэлтэх шийдвэрээс өвчлэн бүлэг өчөлтөр оролдож 2014 оны төсвийн тухай хуулийн төслийг хэлцсэн байна. Өнгөрсөн 7 оног төсөв хэлцэх байсан ч намын бүлгүүдээс ажлын хэсэг гарч 2014 оны төсвийн төслийг хэлцэх асуудлыг 7-р өнөгөр хойшлуулсан юм. Өнгөрсөн 7 оны дурс намын бүлгүүдийн 2014 оны төсвийн төслөг судлах ажлын хэсэг дүгнэлтээ гаргаж бүлгийн уралдаанд танилцуулсан байна. Усэгрэллийн аюулгүй байдлын гадаад удирдгийн банкаар өчөлтөр оролдож ирэх оны төсвийн тухай хуулийн төслийг хэлцэх Угснера ажил гоодл гадаад бодлогын байнгын орооны хурал хойлсон байгаа Монголын нийтцэн төсийн 2014 оны төсийн хөрвөний мэдгдэл 2015-16 оны төсийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухайн төсийн тухай хуулийн зарим хэсэг заалтыг хүчингуй болсон тооцох тухайн хуулийн төслийг хэлэлцэж чадсан гэм. Мөн хууль зүйн байнгын орооны хурлдааны ихний асуудал болох Монголын 2014 оны төсийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсийн тухай, хүний хөгжил сангийн 2014 оны төсийн тухай хуулийг өнцлөд хоёр дахь хэлцүүлэх орьсон байна. Орнутын төрмөлжиг үтэйн байгуултын нэрс оронсоос чууллах төлөвлөгөөг шинжилж хэдэн хэлцүүлэгээр өчтөрөнд хүндлэн. Энэ нь аймгийн дор мөрний шинийг санаачилж үтэлж ажиллаж байгааг ерөнхисөө далтан ууыг сайшаагад тэр тундаас бусдад өвлгэр жишээ болох Сүхбаатар өвөрхангай хот Баян хонгор төв гэсэн таван аймгийн шинэлэг ажлыг онцлон сонслоо. Евразийн тэмүр бүс нутгийн оролцоосоод олон улсын байхурл өчтөр төр юмд толлоо. Оросын төмөр замууд нэгдлийн 1-р төрийн хэлцүүлэгч Вадим Неклошин Морозов төргүтэй төлөөлөгчд энэ хурлд оролцсон. Тоз улцлтыг нэж ажлын хэсгийн ахлагч батгуулах төд бидний Оросын албаныос парламент хоорондын албанысны альжил хийгүүэр Оросын төмөр замын өдөрлөгт та иклус ажил хэрэгч ярьцлаг өнөөдөр энд манай улсын хуралдах ажлын хэсгийн уулзалтаар үргэлжлүүлж байна. Монгол оронт хүрэлцэн ирж өнөөдрийн олон улсын хуралд идэвхтэй оролцохын зэрэгцээ ийхүү ажлын хэсэгтээ уулзах цаг зав гаргасанд талархаж байна гэдгийг хэлэлье. Мед бүтгээр энэ үйл олон жилийн дунджаас ахиу завс орж эрсгүүлхийг цаг уурстаан харуулж байгаа. Харин өвлийн битгэл ажил ерөнхийдөө дуусан талаар Энэ жил нийт нийт нотхийн 50 орчим хувь, зунжлаг 40 гаруй хувь, донд үйлсэн 10 гаруй хувьгүй хогд томс, баян улгий, завху хөвсгөл, говльтай баян онгор дондгов дорног аймгуудад ганту үүжээ. Улсын хэмжээнд энэ жил 45 сая орчим мал үйлжиж хаварж хөвгөөд мал зөвлөлт 1.1 сая тонн өвс, 21.7 мянган тонн сүрл, 42.2 мянган тонн ногоонд жил үйлдвэрийн 40.7 мянган тонн хэр бэлтгсэн байна. Энэ нь улсын хэмжээнд бэлтгүүл зөх гадлан дэжлийн хэмжээ нь 80.5 хуваажээ. Монголын үйлдвэржлийг хөгжлөнд төвлөрсөн чиглэлийн жижиг донд бизнесиэр хэрхлэгчтэй олдсон хэм багваллаа. Энийг боловсруулах үйлдвэрийн тоног төхөөрөмж гадаадаас импортын зэйлээр орж ирэх боломжоо зэвэр ярилцаж, саналддлаа солилцож байгаа. Ганц уул уурхайн салбараас хараад бахн эдийн засг шууд нөлөөлж байгааг бид гадаад худалдааны алдагдал хөрнгөөр уулт их буурснаас дүгнэж байгаа. Тиймээс эдийн засг нэмролох өөрний салбарыг өнөө мөрөжлөлтнөд боловсруулах үйлдвэрлэл гэж онцлоод энэ салбарыг Орчлуулахын тулд нэгдүгээр байдлаар ажиллах хэрэгтэй лээ. Усны инженерийн дургац сурал тухайндаа буюу 10 дугаар сарын сүүлчир дууссан тухай үйлдвэрүүдэд ажиллах хамтны газар тарайллын гин бодлогын хэрэгжилтийн зөвшөөрөх газраас мэдээллээ. Одоогийн байдлаар урагшралтын нэгдсэн дүн гараагүй байгаа бөгөөд тарайллын гин төснөдөөс ирсэн тайлан мэдээг нэгтгэж байгаа ч. Нийслэлийн захидвар гаа 980 га квадрат захарамж гараж барилгын материалын зах зээлд налаах дөрвөн 130 га газар Автомашин техникийн захуудыг 22-р төвчаны орчим 70 га газар талбайд нүүлгэн шилжүүлэхээр боллоо. Захирамт гарснатай холбогдуулан 22-р төвчаноос техникийн захийн төлөвлөлт хийх байршил хүртэл 1.7 км автозам шинээр тавих хэрэггээд энэхүү ажил 2014 оноос эхлэх юм а. Гол мөрний урсц бүрлдэг их усны сан бүхий газар хамгаалтын бус айн сан бүхий газар ашигт малтмал хайх ашиглах хөргөх тухай хуулийн өмгчлдэг ангалтгүй аймаг гэж эсвэргүүцэн гал үндстэн гол байгаль орчин иргэний зөвлөл ногоон асуудөлгооныхон өчтөдөр уулуурхаан яамны хүдүнд чаглаа. Тэд хуулийн төсөлд өөрчлөлт оруулах төслийг яралтай татдахыг шаардсан байна. Азийн аяатны токондогийн аврах шалгуурал тэмцээнд манай улсын баг тамирчд амжилттай оролцоод өчтөдөр их орндэрлээ. Тэд 3 алт 3 мөнгө 2 хүрэл медаль хөрцөн бүгэд багийн д